Hey, welcome back. Canon English Content-ийн маань 12 дахь дугаарыг хэлгээд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаар дээр бүгдээрээ 2013 онд нээлттэй хийж байсан Frozen хүүхэлдэйн киног хэсэгчлэн үзэж амьдрал хэрэгтэй харилцан ярианд түгээмэл ашиглагддаг өгүүлбэрүүдийг болон шинэ үгсийг бичиж тэмдэглэж авцгаая. Өмнөх дугаар дээр Future Continuous Tense буюу ирээдүйд үргэлжлэж буй цагийн хэрэглэх тохиолдлууд хувирах хэлбэр болон илэрхийлэх утгыг үзсэн бол энэ удаагийн дугаар дээр Future Perfect Tense буюу төгс ирээдүйд цагийг үзэх болно. Мөн төгсгөлд нь би та бүхэндээ How to talk about your hometown in English буюу төрлөх хотынхоо тухай англиар хэрхэн ярих талаар зааж өгөх болно. Та бүхэн бидэнд урам хайрлаад энэ хүс угийг маань subscribe хийгээрэй. Мөн Facebook дээрээ заавал share хийж бусадтай түгээгээрэй. За ингээд хичээлд орцгоё. Wake up! Anna, go back to sleep. I just can't. Wake up. Sirere. Anna, go back to sleep. Anna, буцаад унталдаа. I just can't. Би зүгээр л чадахгүй байна. The sky's awake, so I'm awake. So we have to play. Go play by yourself. The sky is awake, so I am awake. Тэнгэр сэрүүн байгаа болохоор би ч бас сэрүүн байна. Энэ өгүүлбэрээс бүгдээрээ awake гэсэн шинэ үгийг бичиж тэмдэглэж авъя. Awake, сэрэх, сэрүүн байх, нойрноос сэрсэн, сонор сэрэмжтэй байх. So, we have to play. Тэгэхээр хоёулаа тоглох ёстой. Go play by yourself. Чи өөрөө явж тоглол. Do you want to build a snowman? Do you want to build a snowman? Чи засан хүн хийхийг хүсэж байна уу? Elsa, what have you done? This is getting out of hand. It was an accident. I'm sorry, Anna. She's ice cold. I know where we have to go. Elsa, what have you done? Elsa, чи чинь юу хийчих вэ? This is getting out of hand. Энэ ч хянахад хэцүү болоод байна шүү. It was an accident. Энэ бол санамсаргүй явдал байсан. Эндээс бүгдээрээ accident гэсэн шинэ үгийг сурч авъя. Accident, осол, аваар, золгүй явдал, санаандгүй тохиол, санамсаргүй явдал. She is ice cold. Тэр мөс шиг хүйтэн байна. I know where we have to go. Бид хаашаа явах ёстойг би мэдэж байна. Born with the powers or cursed? Born, and they're getting stronger. Born with the powers or cursed. Ийм хүч чадалтай төрсөн юм уу эсвэл хараалгуулсан юм уу? Энэ өгүүлбэрээс бүгдээрээ cursed гэсэн шинэ үгийг бичиж тэмдэглэж авъя. Cursed, хараагдсан, хараалгуулсан, хараал идсэн, муу ёрын, аимшигтай гай дотгорч ирсэн, хор хөнөөлтөй. Oh, born, and they are getting stronger. Төрөлхийн, тэгээд тэднэр нь улам л хүчтэй болоод байх юм. You are lucky it wasn't her heart. The heart is not so easily changed, but the head can be persuaded. Do what you must. You are lucky. It wasn't her heart. Чи чадстай юм а. Энэ түүний зүрх сэтгэл биш байсан байна. The heart is not so easily changed. Зүрх сэтгэл гэдэг тийм ч амархан өөрчлөгддөггүй юм. Эндээс бүгдээрээ easily гэсэн шинэ үгийг бичиж авцгаая. Easily, амархан, хялбархан, хөнгөн, чөлөөтэй, талбайхан. But the head can be persuaded. Харин толгой бол эмчлэгдэж болно. Энэ өгүүлбэрээс persuade гэсэн шинэ үгийг сурч авъя. Persuade, ятгах, итгүүлэх, үнэмшүүлэх, автуулах, нөлөөндөө оруулах, ухуулах, шахаж шаардах, шалах. Киноны утга агуулгаас хамаарч зарим үгийн орчуулгыг заавал шууд утгаар нь орчуулах шаардлагагүй. Тийм болохоор энэ өгүүлбэрт persuade гэсэн шинэ үг эмчлэгдэх, өөрийн нөлөөнд оруулж болмоор гэсэн утгаар илэрхийлэгдэж байгааг анзаараарай.
Do what you must. Чи хийх ёстой зүйлээ л хий. I recommend we remove all magic, even memories of magic, to be safe. But don't worry, I leave the fun. I recommend we remove all magic. Би бүх ичээдийг арилгахыг санал болгож байна. Энэ өгүүлбэрээс recommend гэсэн шинэ үгийг сурцгаая. Recommend санал болгох, санал дэвшүүлэх, зөвлөх, сайшаах. Even memories of magic to be safe. Аюулгүй байхын тулд ид шидийн ой дурсамжийг нь хүртэл арилгах болно. But don't worry, I'll leave the fun. Гэхдээ бүү санаа зов, би хөгжилтэй дурсамжийг нь үлдээх болно. Your power will only grow. There is beauty in it, but also great danger. Your power will only grow. Чиний хүч чадал улам л хүчрхэгжих болно. Эндээс бүгдээрээ grow гэсэн шинэ үгийг бичиж тэмдэглэж авъя. Grow, өсөх, дэвжих, ургах, нахиалах, хөгжих, хүчтэй болох. There is beauty in it, but also great danger. Үүнд сайхан давуу чанар гэж бий, бас маш их аюул занал бий. You must learn to control it. Fear will be your enemy. You must learn to control it. Чи үүнийгээ заавал хянаж сурах ёстой. Fear will be your enemy. Айдас чиний дайсан байх болно. Энэ өгүүлбэрээс fear болон enemy гэсэн хоёр шинэ үгийг тэмдэглэж авцгаая. Fear, айдас, айжмэх, жирхэх, хэртгийлэх. Enemy, өстөн, дайсан, өрсөлдөгч, өшөөтөн, ататан. Sorry to wake you, ma'am. No, you didn't. I've been up for hours. Sorry to wake you. Чамайг сэрээсэн бол уучлаарай. I've been up for hours. Би сэрээд бараг цаг гарan болж байна. This is what a party looks like. It's warmer than I thought. What is that amazing smell? This is what a party looks like. Үдшилэг нэг иймэрхүү харагддаг байх нэ. It's warmer than I thought. Энэ миний бодож байснаас илүү дулаахан сайхан байна. What is that amazing smell? Энэ гайхалтай үнэр юу нэх вэ? No one's brothers are staying here. No one is getting married. Wait, what? May I talk to you, please? Alone? No one's brothers are staying here. Энд хэний ч ах нар үлдэж амьдрахгүй. No one is getting married. Хинч гэрлэхгүй. Wait, what? Хүлээгээрээ юу яасан гинэ? May I talk to you please? Alone? Би чамтай ярилцаж болгосон болов ганцаарчилж. No. Whatever you have to say, you can say to both of us. Fine. You can't marry a man you just met. You can if it's true love. Anna, what do you know about true love? More than you. Whatever you have to say, you can say to both of us. Чи хэлхийг хүссэн зүйлээ бид хоёр тандаж хэлж болно. You can't marry a man you just met. Чи дөнгөж танилцсан эр хүнтэйгээ гэрлэж болохгүй. You can if it's true love. Хэрвээ энэ жинхэнэ хайр байвал болно шүү дээ. Anna, what do you know about true love? Anna, жинхэнэ хайрын тухай чи юу мэдэх юм бэ? Olaf, did Elsa build you? Yeah, why? Do you know where she is? Yeah, why? Do you think you could show us the way? Yeah, why? How does this work? Did Elsa build you? Elsa чамайг бүтээсэн үү? Yeah, why? Тийм ээ, яасан?
Do you know where she is? Чи түүнийг хаана байгааг нь мэдэж байна уу? Do you think you could show us the way? Чи бидэнд зам зааж өгч чадна гэж бодож байна уу? Princess Anna is in trouble. I need volunteers to go with me to find her. I'll go. Princess Anna is in trouble. Ана гүнж асуудалд ороод байна. I need volunteers to go with me to find her. Надад түүнийг хайж олоход хамт явах сайн дурын хүмүүс хэрэгтэй байна. Энэ өгүүлбэрээс бүгдээрээ volunteer гэсэн шинэ үгийг сурцгаая. Volunteer сайн дурын, сайн дураараа үн хөлсгүй ажиллах, тусламжийн гараа сунгах. I don't want to scare you. They can be a little inappropriate. And loud. Very loud. They're also stubborn at times and a little overbearing. I don't want to scare you. Би чамайг айлахыг хүсэхгүй байна. They can be a little inappropriate and loud. Тэднэр баг зэргийн зүй зохисгүй бас чанга шуугантай байж мэднэ шүү. Энэ өгүүлбэрээс бүгдээрээ хоёр шинэ үгийг бичиж тэмдэглэж авъя. Inappropriate таарахгүй, тохиромжгүй, таарамжгүй, зохихгүй, зохисгүй, нийлэмжгүй, эвгүй, оновчгүй. Loud чанга дуутай, шуугантай, чимээхтэй. She froze my heart, and only an act of true love can save me. A true love's kiss. She froze my heart, and only an act of true love can save me. Тэр миний зүрх сэтгэлийг хөлдөөсөн. Зөвхөн жинхэнэ хайрын үйлдэл намайг аврах болно. A true love's kiss. Жинхэнэ хайрын үнсэлт. За ингээд бүгдээрээ Frozen хүүхэлдэйн кино хэсэгчлэн үзэж амьдрал хэрэгтэй харилцан ярианд түгээмэл ашиглагддаг 48 өгүүлбэрийг бичиж тэмдэглэж авлаа. Одоо бүгдээрээ дараагийн хэсэг болох дөрмийн хичээлдээ орцгоё. Өнөөдрийн дугаарт Future Perfect Tense буюу төгс ирээдүйн цагийн хэрэглэх тохиолдлууд хувирах хэлбэр болон илэрхийлэх утгыг үзэх болно. Эхлээд бүгдээрээ Future Perfect цагийн хэрэглэх тохиолдлууд буюу ямар үед ашигладаг болохыг сурцгаая. Нэгдүгээрт to express that an action in the future will be completed before another action in the future буюу ирээдүйд болох ямар нэгэн үйл явдал ирээдүйд болох өөр нэгэн үйл явдлаас өмнө бүрэн дүрэн дууссан байх тухай илэрхийлэхдээ энэхүү цагийг ашиглаж болно. Бүгдээрээ жишээ өгүүлбэрүүдэд харцгаая. She will have cooked dinner by the time the guests arrive. Зочид хүрэлцэн ирэх үед тэр оройн хоол хийчихсэн байх болно. He will have finished his homework before bedtime. Тэр унтахаасаа өмнө гэрийн даалгавраа хийгээд дуусчихсан байх болно. Хоёрдугаарт to express that an action will be finished sometime in the future using a specific time буюу тодорхой цаг хугацааг ашиглан ирээдүйд хизээ нэгэн цагт дуусах үйл явдлын талаар ярихдаа ашиглаж болно. Жишээ өгүүлбэрүүдэд харцгаая. The exam will finish by 11:30 AM. Шалгалт өглөөний 11:30 гэхэд дуусчихсан байх болно. By 8 o'clock tomorrow, I will have taken off for Japan. Маргааш 8 цаг гэхэд би Япон руу нисчихсэн байх болно. Одоо бүгдээрээ Future Perfect цагийн хувирах хэлбэрийн талаар үзцгээе. Ерөнхийдөө энэ цаг нь жигсэн байх болно гэсэн утгаар илэрхийлэгддэг. Эхлээд positive буюу бацдах хэлбэрийг харъя. Subject буюу эзэн бие. Эзэн биеийн араас will have туслах үйл үг орно. Үйл үг past participle буюу үйлдэл нэрийн өнгөрсөн цагийн хэлбэрээр орно. Object буюу тусагдах хүн. Бүгдээрээ жишээ болгож go буюу явах гэсэн үйл үгийг авцгаая. Going past participle хэлбэр нь gone. I will have gone. You will have gone. We will have gone. They will have gone. He will have gone. She will have gone. It will have gone. Ингээд жишээ өгүүлбэрүүдээ авч үзье. I will have finished my job by this time next week. Би эх 7 хоногийн энэ цаг гэхэд ажлаа дуусгачихсан байх болно. She will have fixed the computer before it's time for the meeting. Уулзалтын цаг болохоос өмнө тэр компьютерийг засчихсан байх болно. He will have learned Japanese before he moves to Japan.
Тэр Япон руу нүхээсээ өмнө Япон хэлийг сурчсан байх болно. We will have taken 5 tests by the end of the semester. Семестрийн төгсгөл гэхэд бид 5 шалгалт өгчихсөн байх болно. Одоо бүгдээрээ негатив буюу үгүйсгэх хэлбэрийг харъя. Үгүйсгэх хэлбэр үүсгэхийн тулд will туслах үйлөгийн араас not орно. Араас нь have туслах үйлөг орно. Үйлөг мөн адил үйлдэл нэрийн өнгөрсөн цагийн хэлбэрээр орох ёстой. I will not have gone. You will not have gone. We will not have gone. They will not have gone. He will not have gone. She will not have gone. It will not have gone. За бүгдээрээ өмнөх жишээ өгүүлбэрүүдийг үгүйсгэх хэлбэрт оруулж харцгаая. I will not have finished my job by this time next week. Би эх 7 хоногийн энэ цаг гэхэд ажлаа дуусгаагүй байх болно. She will not have fixed the computer before it's time for meeting. Уулзалтын цаг болохоос өмнө тэр компьютерийг засаагүй байх болно. He will not have learned Japanese before he moves to Japan. Тэр Япон руу нүхээсээ өмнө Япон хэлийг сураагүй байх болно. We will not have taken 5 tests by the end of the semester. Семестрийн төгсгөл гэхэд бид 5 шалгалт өгөөгүй байх болно. Одоо question буюу асуух хэлбэрийг харцгаая. Эхлээд бүгдээрээ general question буюу ерөнхий асуултын хэлбэрийг авч үзнэ. Ерөнхий асуулт гэдэг нь тийм үгүй гэсэн богино хариулт шаардсан асуулт юм. Асуух хэлбэрт will туслах үйлөг нь эзэн биеийн өмнө орно. Эзэн биеийн араас have туслах үйлөг орно. Үндсэн үйлөг past participle буюу үйлдэл нэрийн өнгөрсөн цагаараа орно. Will I have gone? Will you have gone? Will we have gone? Will they have gone? Will he have gone? Will she have gone? Will it have gone? Жишээ өгүүлбэрүүдээ харцгаая. Will you have finished your job by this time next week? Чи эх 7 хоногийн энэ цаг гэхэд ажлаа дуусгачихсан байх уу? Will she have fixed the computer before it's time for the meeting? Уулзалтын цаг болохоос өмнө тэр компьютерийг засчихсан байх уу? Will he have learned Japanese before he moves to Japan? Тэр Япон руу нүхээсээ өмнө Япон хэлийг сурчсан байх уу? Will they have taken 5 tests by the end of the semester? Семестрийн төгсгөл гэхэд тэд 5 шалгалт өгчихсөн байх уу? Одоо бүгдээрээ special question буюу тусгай асуултын хэлбэрийг авч үзье. Тусгай асуулт нь дэлгэрэнгүй мэдээлэл шаардсан асуулт юм. Special question дээр WH нийлэмжээр эхэлсэн асуух үгнүүдийг ашиглаараа онцлог. WH нийлэмжээр эхэлсэн асуух үгнүүдийн талаар өмнөх хичээлээр дэлгэрэнгүй үзсэн тул дахин давтаж заах шаардлагагүй гэж бодож байна. Тусгай асуулт нь will туслах үйлөгийн өмнө орно. Ингээд бүгдээрээ жишээ өгүүлбэрүүдээ авч үзье. When will you have finished your job? Чи хизээ ажлаа хийгээд дуусгачихсан байх вэ? How will she have fixed the computer? Тэр яаж компьютерийг засчихсан байх вэ? Why will he learn Japanese? Тэр яагаад Япон хэл сурчихсан байх вэ? How many tests will they have taken? Тэд нар хэдэн тест өгчихсөн байх вэ? За ийхүү бүгдээрээ future perfect tense буюу төгс ирээдүйн цагийн тухай үзлээ. Асууж тодруулах зүйл байвал комент хэсэгт бичээрэй. Ерөнхийдөө энэхүү цагийн хувьд анхаарах чухал зүйлс нь гэвэл эзэн бие will have туслах үйлөгтэй хоршиж орно. Гол үйлөг past participle буюу үйлдэл нэрийн өнгөрсөн цагийн хэлбэрээр орно. Мөн та бүхэн хэрэглэх хоёр тохиолдлуудыг нь сайтар өөрийн болгоорой. Өнөөдөр үзсэн дөрмийн хичээлээ баттгахын тулд та бүхэн Google-с Future Perfect Tense Exercises гэж хаагаад дасгал ажиллахийн тест бүглөөрэй. Одоо бүгдээрээ сүүлийн хэсэгтээ орцгоё. Энэ удаа би та бүхэндээ How to talk about your hometown in English буюу төрлөх хотынхон тухай англиар хэрхэн ярих талаар зааж өгөх болно. Хаан төрсөн тухайгаа ярихдаа I was born in Brazil. Би Бразилд төрсөн. I was born in Darkhan. It's in Mongolia. Би Дарханд төрсөн. Дархан хот Монгол улсад байдаг. Хэрвээ та хэн нэгнээс хаана хизээ төрсөн болохыг нь асуухыг хүсвэл Where were you born? Чи хаана төрсөн юм бэ? When were you born? Чи хизээ төрсөн юм бэ гэж асууж болно. Харин хаана амьдардаг тухайгаа ярихдаа I live in capital city. It's called Ulaanbaatar.
Би нийслэл хотод амьдардаг. Хотыг маань Улаанбаатар гэдэг. I live in Tokyo. It's a huge city. Би Токиод амьдардаг. Токио бол маш том хот. I live in a village. Би тосгонд амьдардаг. I live in a countryside. Би хөдөө амьдардаг. I live in a small town. Би жижиг хотод амьдардаг гэж өөрөөр хэлж болно. Хэрвээ та хэн нэгнээс хаана амьдардаг болохыг нь асуухыг хүсвэл Where do you live? Чи хаана амьдардаг вэ гэж асууж болно. Хаанаас ирсэн гэдгээ хэлэхдээ I'm from Vietnam. Би Вьетнамаас ирсэн. I'm from England. Би Англиас ирсэн гэж хэлж болно. Хэрвээ та хэн нэгнээс хаанаас ирсэн гэдгийг нь асуухыг хүсвэл Where are you from? Чи хаанаас ирсэн юм бэ гэж асууж болно. Төрлөх хотоо ерөнхийдөө тайлбарлаж илэрхийлэхдээ It has a lot of traffic. Замын төгжрөл ихтэй. It has a lot of good restaurant. Олон сайхан хоолны газартай. It has a lot of air pollution. Агаарын бохирдол ихтэй. Төрлөх хотынхон хамгийн алдартай, хамгийн онцлог зүйлийн талаар ярихдаа It's famous for spicy food. Халуун ногоотой хоолоор алдартай. It's famous for entertainment. Зугаа цэнгэл entertainment-аар алдартай. It's famous for historical museum. Түүхийн музейгээр алдартай. Хотын хүмүүс юу хийх дуртай талаар ярихдаа Lots of people like to go out at night. Олон хүмүүс шөнийн цагаар гарах дуртай. Lots of people like to do indoor sport. Маш олон хүмүүс заалны спортоор хичээллэх дуртай. Lots of people like to go hiking. Олон хүн явган аялал хийх дуртай. Харин хотынхоо хүн амын тоог хэлэхдээ The population is about 20,000. Хүн ам нь 20,000 орчим. The population is around 3 million. Хүн ам нь ойролцоогоор 3 сая. За бүгдээрээ дараагийн хичээл дээрээ Where is located? What's known for? What are the main industries in your country or city? What languages are spoken there? What are the advantages and disadvantages of living there? What problems your city faces compared to other cities in the world? In what ways you can improve your country? Гэх мэтчлэн төрлөх хотынхон болон улс их орныхоо талаар илүү хүнзгийрүүлж үзэх болно. За ингээд миний бэлтгэсэн кино English видео контентын маань 12 дахь дугаар та бүхэндээ хүрлээ. Subscribe дарахаа бүү мартаарай. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.